сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлийн сэдв маань цэцэгт ургамлын бэлгийн үржил гэсэн сэдв байгаа. За, ургамлын эрхтнүүдийг нэрлэх юм бол үндэс, иш, навч, цэцэг гэсэн эрхтнүүдтэй байж байгаа. Эдгээрээс үржлийн эрхтэн нь цэцэг юм аа. За, тэгвэл цэцгийн бүтцийг харъя бүгдээрээ. За, цэцгийн бүтцийг харах юм бол доор нь 11-ээр тэмдэглэсэн байгаа нь болохоор цэцгийн иш ажиглагдж байна. 10-аар бол цэцгийн цоморлогыг тэмдэглэсэн байна. 9-оор цэцгийн суудлыг тэмдэглэсэн байна. За тэгвэл цэцгийн суудал дээр цэцгийн эрхтнүүд маань хүрээ үүсгэж байрлах ба хамгийн гадна талын хүрээг нь цоморлог үүсгдэг байна. За энэ ногоо навчинцар маягийн цоморлог маань хамгийн гадна талын хүрээг үүсгдэг байна. Тэгвэл цоморлогийн дотор талд дэлб байдаг байна. За дэлбэний дотор талд бол давхар ажиглагдж байна. За давхар маань нэгээр тэмдэглэгдсэн тоосовч, хоёроор тэмдэглэгдсэн давхурын шилб гэсэн хоёр үнцээсгээс тогтдог байна. За ингээд цэцгийн суудлын маань төвд нь үр боловсрох орон байрладаг ба үр боловсрох орон маань 3 үнцээсгээс тогтох бөгөөд 7-оор тэмдэглэгдсэн өрөвч, 6-гаар тэмдэглэгдсэн үр боловсрох орны баг нь 5-аар тэмдэглэгдсэн үр боловсрох орны амсар гэсэн хэсгүүдээс тогтдог байна. За цэцгийн эрхтнүүд. За цэцгийн эрхтнүүдийг бүгдээрээ ангилж үзсэн байна. За тэгвэл энэ нь бол шадар эрхтэн, үржлийн эрхтэн гэж ангилах нь байна. За шадар эрхтэн маань ерөнхийдөө үржлийн эрхтэн буюу давхар үр боловсрох орноо хамгаалах үүрэгтэй байдаг байна. За дээрэс нь шадар эрхтний бас нэг дагалдах үүрэг нь болохоор шавжийг өөртөө татахч байдаг юм уу те? Шавж шувууг өөртөө татах тийм дагалдах үүрэгтэй байдаг байна. За давхурнд маань болохоор зэрэг сперм бүхий тоос боловсрдог байна. Үр боловсрох орны үрт нахианд нь хөврлийн уут үүсдэг байна. За тоосовч нь тоос үүсэх процессыг микроспорогенез гэж нэрлэдэг байна. За тэгвэл тоосовчныхоо бүтцийг ерөнхийд нь хөндлөн огтлыг бүгдээ авч үзье. За тэгвэл тоосовчийг хөндлөн огтлоод үзэх юм бол хоёр үндсэн бүтцийн хэсэгтэй. Тоосовчны хан, тоосны үүр гэсэн хоёр үндсэн бүтцийн хэсгүүдтэй бөгөөд тоосовчны хан нь 3 давхраатай байдаг байна. Хамгийн гадаад давхраа нь эпидермийн давхраа, дунд давхраа нь фиброзын хэсэг. За фиброзын хэсэг нь бол ерөөхдөө тоос боловсроод тоосовчны амсар нээгдэх тэр ангаах тоосовч ангаах үед бол чухал үүрэг гүйцэтгэдэг. За хамгийн дотор талд нь тапетумын хэсэг. Тапетум маань болохоор зэрэг энэ тоосны мөхөлгүүдийг тэжээж идэг тийм чухал үүрэг гүйцэтгэдэг байна. Ингээд эпидерм, фиброз, тапетум гэсэн 3 давхраатай байдаг байна. Тоосовчны хан маань. За ингээд бүгдээрээ микроспорогенезийн үйл явцыг тайлбарлацгаая. За тэгвэл нөгөө тоосовчин дотор маань диплоид хромосом бүхий их хэс байдаг байна. Энэ их хэс маань миоз хуваагдлаар хуваагдаж, миоз хуваагдлын үр дүнд гаплоид хромосом бүхий 4 микроспор үүсдэг байна. За эдгээр микроспор маань нэг тус бүр нь 2 удаа митоз хуваагдлаар хуваагдаж тоосны мөхөлгийн хэсийг үүсгдэг байна. За тоосны мөхөлгийн хэсэг маань дотроо вегетатив буюу хоолоо ургуулдаг бөм, генератив бөм гэсэн 2 бөмтэй байдаг байна. За тоос маань үндсэндээ ингээд бүтцийг ажиглах юм бол хамгийн гадна талд нь экзин гэдэг юм хатуу бүрхүүлээдэг байна. За экзиний доторт бол энтин гэсэн бас бүрхүүлээдэг байна. За
За тэгээд дотор талд нь болохоор түрүү ярьсанчлан цитоплазм бөөм барилдаг байна. За ингээд тоосны мөхлөг маань хөвөрлийн бөөм буюу генератив бөөм юуны одоо тоосны хоолоо ургуулагч бөөм буюу вегетатив бөөм гэсэн хоёр бөөмтэй байдаг. За энд мөн нэг юм гоё үзэмжтэй зургууд ажиглагдаж байна. Эдгээр нь бол тоос маань өөрөө микроскопоор харахаар маш жижиг бүтцүүд бөгөөд микроскопоор хараад энийг одоо компьютер графикаар зургийг гаргаад ирэхээр бол ерөөхдөө бол ийм гоёмсог бүтцтэй бүтцүүд байдаг бахнэ. За тэгээд тоосыг судалдаг бүр тусдаа одоо судлаач бас байдаг бахнэ. Зөвхөн тоос судалдаг судлаач бас байж байдаг. За ургамлын тоос маань тодорхой байдлуудаар хүртдэг байх нь. За ургамлын тоос хүртэлтийг өөртөө тоос хүртэх, солилцсон тоос хүртэх, зориудаа тоос хүртэх гэж ангилж болно. За өөртөө тоос хүртэх нь бол дотроо бас хоёр янз байх нь. За нэг нь болохоор нэг ургамал дээр байж байгаа нэг цэцгийн одоо давхар дахь тоос яг тэр өөрийнхөө тэр байгаа цэцгийнхээ үр боловсрол хооронд бол одоо тоос хүртэхийг бол хилдэг байна. Нөгөө хөлбөр нь болохоор зэрэг нэг ургамал дээр байж байгаа хоёр цэцэг хоорондоо тоос хүртэхийг бол хилж байна. Харин солилцсон тоос хүртэх нь бол амьтнаар тоос хүртдэг байна. Эсвэл амьгүй хүчин зүйлээр тоос хүртдэг байна. За амьгүй хүчин зүйл гэдэгт нь болохоор салхиар болон усаар тоос хүртэх хэлбэрүүд байдаг байна. За салхиар жишээлбэл тоос хүртдэг ургамлын тоос нь маш хөнгөн, маш жижигхэн байх жишээтэй. Одоо дорхноо хийсээд одоо ямар нэг ургамлын юуны үр боловсрохорны амсар дээр бууна гэсэн үг шүү дээ. За тэгвэл дараагийн амьтнаар тоос хүртэх гэдэг дээр нь шавжаар, шувуугаар, сарсан баг бахагаар, зөөлөн битнэр гэх мэтчлэн тоос хүртэж болно. Шавж гэдэгт нь шоргоолж одоо юу шоргоолж эсвэл одоо зүгээ зэрэг орно. Шувуугаар тоос хүртэх гэдэгт нь болохоор зэрэг янз бүрийн бэлцуухаанууд байдаг тоос хүртээдэг байна. За балч бэлцуухаанууд байдаг байна шүү дээ, тий. За дараагийн тоос хүртээдэг амьтан маань болохоор сарсан баг байгаа. За тэгвэл энэ ч бас нэг сонирхуулахад бол нэг зүйлийн сарсан баг баха устж өгөө болоход яг тэр зүйл сарсан баг бахаан одоо тэр цэцгийн тоос хүртээдэг тэр мод нь болохоор зэрэг одоо тэр сарсан баг бахаагаа дагаад устж өгөө болж идэг байх жишээтэй байдаг бахнэ. За хөврлийн уутанд одоо өндгийн эс үүсэх буюу хөврлийн одоо үрт нахианд хөврлийн уут үүсэх процессыг болохоор макроспорогенез гэдэг байна. За тэгвэл макроспорогенезийнхээ үйл явцыг тайлбарлая. За үр боловсрох хоорон дотор маань үрт нахиа байж байгаа. Өвчин дотор маань үрт нахиа байж байгаа. Үрт нахианд маань мегаспор гэдэг диплоид бөөм хоромсон бүхий бөөм байж байгаа. За тэгвэл энэ диплоид хоромсон бүхий бөөм маань нэг удаа миозоор хуваагдаад дөрвөн эс үүсдэг байна. Каплоид хоромсон бүхий дөрвөн эс бэлгийн эс үүсэж гин гэсэн үг шүү дээ, тий. За энэ үүссэн бэлгийн дөрвөн эсийн маань гурав нь өгчдөг байна. Нэг нь макроспор болоод хөгжчдөг байна. За энэ макроспорынх маань бөөм нь 3 дараалсан метоз хуваагдлаар хуваагдаад дотроо 8 бөөмтэй болоод 8 бөөмийнх нь 3 нь одоо хөврлийн уутны амсрын эсрэг талд антипод эс болж хөгждөг. Амсар талд нь болохоор 3 бөөм маань 2 синегредис 1 өндгөн эс болж хөгждөг байна. За ингээд төвд нь 2 бөөм болвол ямар нэг эс болж хөгжихгүйгээр нэг эсийн том уутан дотор ийм 8 одоо 6 эс 2 бөөм буюу бараг 8 эстэй ийм хөврлийн уут гэдэг зүйл үүсдэг байна. За бүгдээрээ дараах видеог сонирхоорой.
Flowering plants undergo a unique reproductive process where there are two fertilization events. This double fertilization event occurs between the male reproductive organ, the male gametophyte, and the female reproductive organ, the female gametophyte. Before the fertilization event can occur, the ovule has to undergo some changes. At present, the ovule contains one reproductive cell, known as the megaspore or mother cell. This cell is diploid and undergoes meiosis, producing 4 haploid megaspores. In the majority of species, 3 of these megaspores degenerate, leaving only one surviving megaspore. This surviving megaspore expands and undergoes 3 rounds of mitosis to produce 8 haploid nuclei. As the nuclei have not developed any individual division, they initially share the same cytoplasm. This complete structure is known as the embryo sac. Within the established embryo sac, cell walls begin to form between most of the nuclei. 3 cells named antipodal cells form opposite the opening of the ovule, known as the micropyle. Another 3 cells form above the micropyle. 2 of these are synergids, and the other is the egg cell. This leaves 2 nuclei in the center of the ovule. These central nuclei remain together in one large cell. It is the egg cell and this central nucleate cell which will eventually become part of the double fertilization event. In order for the double fertilization event to occur, the male gamete, the sperm, must travel from the anther to the embryo sac within the bulk of the pollen grain, and the sperm cell, which at this stage is known as the generative cell. To reach the embryo sac, a pollen grain must land on the stigma. Once landed, it begins to germinate. The tube cell forms a long structure down the style and into the ovary. The generative cell travels behind the tube cell nucleus. Once near the ovary, it divides by mitosis to produce 2 haploid sperm cells. The pollen tube reaches the micropyle and releases the sperm cells into the embryo sac. One of the 2 sperm cells fertilizes the egg cell. This produces a diploid zygote, which will become the embryo. The other sperm cell moves up and fuses with both of the central nuclei, forming a triploid cell. This unusual triploid cell develops into an endosperm and serves as the embryo's food supply during early development. It is only angiosperms, flowering plants, which have this double fertilization characteristic, where a diploid zygote and a triploid endosperm form. Gymnosperms, pines, tracheophytes, ferns, and non-tracheophytes, mosses, lack this double fertilization feature. Нэг одоо юу байгаа штэ генератив бум маань бол юуг үүсгэж байгаа байхгүй юу? Нэг генератив бум маань болохоор тийм триплоид тийм өвөрмөц тийм хэсгийг үүсгээд тэр нь болохоор дараа нь юуны үрийн тал буюу үрийн тижээлийн бодис болдог гэж хэлж байгаа. Endosperm. За ингээд гэрийн даалгаварт дараах гэрийн даалгаврыг өгч байна. Миний хүүхдүүд сайхан анхааралтай сургачгийг ашиглаж агаад сургачгийг ашиглаад ч хийж чадахгүй бол багшаасаа асууж агаад хийчээрэй.